Эрхэм хүн түзэгчтэй, эрхэм хүндэт наадамчтай, би ямархан зүрх дарган сайхан зустгааж байна уу. Монгол төрийн хөр цэнгэл наадам хаяан дэрж, ардын төрийн хөр цэнгэл наадмын жаргалтын дэлгэр айлгой игшиглэн байгаа энэ сайхан цаг мөчид Түмний студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний эх орон телевизтэй хамтран эдийн удирдлын дооллын 17 дугаар жарны уруулагч чимэг шорон гахай жилийн зуны дунд цагаан мөрөн сарын 21-ний өлцийн өчрөд үрдсэн бэлэг цайн өдөр буюу аргын тооллын 2019 дугаар оны 6 дугаар сарын 23-ны өдөр Монголын толгор төрийн тоонот нутаг болго халахын цэцэн аймгийн хөвчин жанан өнгийн хөшөөний нутаг Хэнтий аймгийн Биндэр сумын 1-р өгийн нутагт орших Хонгорын овооны тахилга хөр цэнгэл наадмыг ийм хөврөн ихээр нь бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. Энэ Хонгорын овоо зах зээл дээр одоо тагсан. Тэрнээс одоо настан муурлууд одоо тагтыг байсан гэлээ. Ард түмэндээ маш их өгөөжтэй ийм овоо байгаамаа. Ахмад муурлууд одоо маш их шүтдэг, маш их тагтыг ийм төөхтэй. Энэ шуусын одоо өхрөөр одоо маш их баян ийм одоо газар байгаа юм. За сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Би Хэнтий аймгийн Биндэр сумын Баян-Дөрөгийн засаг дарга Оюнбаатар хүүхдээ Сүхбат гэж хүн байна. За би энэ багийн засаг даргын ажлыг 2016 оноос одоо хүртэл хийж байна. Манай багийн хувьд бол 110,000 гаруй малтай, 625 хүн амтай. За манай нутгийн бол Бачрэт, Дадал, Баядраг, Батнаров, Хэрлэн, Өмнөдлгэр, Хурах гэсэн сундуудтай хилдэг байгаа. Өнөөдөр бол бас манай нутаг усанд бас нэн тэргүүндээ тавьдаг маш сайхан уулсны маань нэг тахилгын үйл ажиллагаа өнөөдөр явагдаж байна. Тэгэхэд манай нутгийн буурлууд мөн манай нутгийн иргэд уулсандаа гарах гээд бүгдийг цуглаад ном хорой сонсоод гэж байцгааж байна. Тэгэхээр энэ уулыг бол Хонгорын овоо гэж нэрлэдэг байгаа. За энэ Хонгорын овоог 1997 оноос эхлэн одоо хүртэл шүүсээр дамжуулан тахидаг байгаа. За энэ уулсыг тахихдаа шүүсээр бид нэг 7-9 өдрийн бүрэлдэхүүнээр тахидаг байгаа. Энэ наадамд маань бол нутаг усанд маань энэ тахилгад маань тойргийн 3-4 сумдын хурдан морд бас уулсандаа мөрөх гэж ирдэг нутаг усны уугуул суугуул иргэд маш ихээр цугладаг. Бид нар энэ уулсыг тагснараа байгаль дэлхийгээ баярлуулж ургамал болон ус элбэг дэлбэг байгаасаа гэдгийг бид бүгд сайн сайхан амьдрахын төлөө энэ нутаг усыг бид нэр дахиж шүтэж явдаг юм аа. Өнөөдөр энэ сайхан Хонгорын овооны маань тахилга маш сайхан эхэлж байна. Анх 97 оноос хойш 2003 он хүртэл нэг насны морь уралддаг байсан. Их насны морь. Түүнээс хойш морь соёолон гэж одоо бол 2 насны морь уралддаг байгаа. Сайн байна уу? Сайхан тусч байна уу? Минь сайхан байна. Тавлаг сайхан тусч байна. Энэ нутагт хамгийн өндөр настай би бол одоо 83 хүрч байна. Засуусан настай бол атомал арж илээ. Тамаа хөшөмөлийг бол хараагүй мал байхгүй.
хараад нэг сая усан гэх юм байхгүй. Тэгээд энэ нутаглаад одоо энэ нутгийн ганц үлдэнгэр өгөн бий боллоо доо. Өнөө Хонгорын хайрхан чадаа сайхан адрессан олсонд нь их төгөлдөг. Уулалуугаа тагснаар бол одоо олон жил болоо сайхан тахиж байна. Энэ жил яг хоо тончлог сайхан болж яасан давгүйс усундас одоо бороохгүй жоохон гандах мэйхтэй одоо энэс бороор бол дэвчлөө. Усунд муус одоо даримтлаараа гараад доошогоо сайн болж байна. Дэшегээ бас гарч байна. Одоо ингээд устамтал болно хат. манай нова дахиад өгнө бол яа гэм аа. Айл айлын 9-өсөөрөө энэ хавийн нутгийн усууд хуваагаад олон жил болцсон нэг 9-өсөөрөө 9 айл дахиад дараагийн айл шүүсээр дамжуулж өгөөл. Тэгээд дараа жилийнх нь усууд эргэн шүүсээ авчраад ингээд нэг айл дэргэж ихтэй бол бас нэг 5 жилийн дараа дэргэж ирээд тах шиг байна. Тэгээд нэг 45 50-аад айлын хаваар л нэг амбал дээр нэг тагт юм уу гэж. Тэгээд тооцоо гэдэг юм лээ. Тэгээ сая нутгийн хөвгцүүдээс ярьж сонсож байхад одоо Хонгорын авааг бүр 73-аад нэг такси мэлээ. Тэгээ тэрнээс өмнө бол энэ такси эсэл гэж ярьж байна. Яг энэ нутгийн авааны энд бас хөвгцүүд байна л да энд. Одоо 70 гарцсан 80 гарцсан хөвгцүүд энэ төр байна. Одоо бид нэр ингээд эндээс нас уламжлаад энэ өдөр орныхоо жамнасыг дагаад аваалаа дахиад уламжлаа явчихъя гэж бидэд бас энэгээр орондоо ярьж хөрөөд байж байгаа. За дараа жилийн 아일라. 자, 아트문다. 지시나 누가 저거상 누가 아트문이 가야 더 순간. 빨리 우리가 이거 아트가 있잖아. 그러다. 저거 봐라 저거 우리 사회에서 되는 거 좋아해. 재밌던 거서부터 서마서 아주 봐. 저다. 그 어떤 별거 같은 거 같아. 저기 누구야? За энэхүү бидний удирдлагын тооллын 17 дугаар жарны уруулаг чимээг шорон гахаа жилийн зуны дунд цагаан морин сарын 21-ний үлдсэн өчир дүрдсэн байдаг сайн өдөр буюу аргын тооллын 2019 дугаар оны 6 дугаар сарын 23-ны өдөр Хэнтий аймгийн Биндэр сумын нутаг зохион байгуулагдаж буй Хонгорын овооны тахилга ихвэр цангал наадмын уул тахилгын зан үлээс эрхэм үзэгчтэй охин хүлээн авч үзлээ. За нартын мөрөлд осон 801 гэлээсэн өнөртний дүүгтэй нүүдэлчин Монгол туман уул хангаагаан дахин дайж хурмас тэнгэрийн аргадаг тэр сайхан нэндэн уламжлалын дагуу Хэнтий аймгийн Биндэр сумын 1-р үгийн малчид ард иргэд аяа тотол ахан дүүсээрээ нэгдэн нээж нутгийн Түмний шүтэн болсон Хонгорын овоогоо дахин дайдаг уламжлалтай. За Хонгорын овоог бол одоо 1997 оноос хойш одоо тасралтгүй дахин дайсаар өнөө хүрсэн байна. За өнөө жилийн энэ тахилга ихвэр цангал наадмыг Хэнтий аймгийн Биндэр сумын 1-р үг буюу Баян өндөр багийн засаг дарга Оюун Баатрын Сүхбат за мөн одоо энэ Хонгорын овооны ингэр үлээр нутагтай Монгол улсын авраг гадуучин Амбаатагдгийн алтан шагаа Хэнтий аймгийн Биндэр сумын 1-р үгийн иргэн Дамдын живийн ган зөрөг инквирийн бат зогт галсан жамцын цэнд гом пүрв дөржийн Баатар зөрөг пүрвийн ариун мулт нарын улсууд дотол ахан дүүсээрээ нэгдэн нээлж Хонгорын овоогоо дахин дайлаа. За Хонгорын овооны одоо өр бэлтэн оршиг хүүхдийн овоог мөн одоо дахин дайж лам багш энэ одоо тахилга ихвэр цангал нааданд үрэлцсэн ирсэн хүүхэд багчуудад бас айдас өгж байгааг үзэгчтэй охин талдан харсан бол за энэ цаг мөчид Хонгорын овооны тахилга ихвэр цангал наадмын хурдан мөрдийн уралдаан ихэнсний мөрдийн уралдаанаар эхлэхэд бэлэн болсон байна. За Хонгорын овооны тахилгад зориулж одоо их нас соёлын насны мөрдийн уралдааныг зохион байгуулагддаг. За Түмний студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний эх орон телевизтэй хамтран Хонгорын овооны тахилга ихвэр цангал наадмыг сүүлийн одоо 4 жилийнхөө үзэгчтэй охиндаа бэлтгэн үзүүлж байгаа нэ. За Хонгорын овооны тахилга ихвэр цангал наадмын хурдан их насны мөрдийн уралдаанд газраас цугларсан 50 гаруй хурдан түмэн ихүүд одоо үрдгүүлээд хэдхэн мөчийн дараа гарааны зурхаар хөдөлгөхөд бэлэн болсон байгаа.
За Хэнтий аймгийн Биндэр сумын 1-р өгийн нутаг Хонгорын овоо гэдэг бол одоо Хэнтий аймгийн Батнор болон Баян хадраг Биндэр сумжийн одоо зааг нутагт оршдог ийм одоо сайхан ангай. За энэ нутгаас бол одоо олон сайхан алдар золтой авьяачаад олон сайхан алдартай авьяатнууд одоо төрөн гарсан байдаг. За тухайлх юм бол одоо Хонгорын овооны ингэрвэл болго шуусын хөндийгөр нутагтай Монгол улсын мантай авьяач гончгийн содон мөгөө байна. За мөн одоо Монгол улсын авраг малчин мэдгийн бүрүү байгаа байна. За гиг мэтлэн бол одоо олон сайхан алдартай авьяатнууд энэ нутгаас төрөн гарсан байдаг. За ингээд тахилга гихвэр зангал наадмын хурдан их насны мөрдийн уралдаан шандал шалга хөлгөөд гарааны зурхаараа одоо хөдөлгөд бэлэн болсон байгаа. За эдэн дотор одоо 2016-17 оны Хонгорын овооны тахилга гихвэр зангал наадан дөрүүлээд өнгөрсөн жилийн одоо тахилга гихвэр зангал наадан 6 дуртаж байсан Хэнтий аймгийн Баян хадраг сумын яаж ган эрдний саруул уянгийн хурдан хээр алаг мөрмөрдсөн байгаа харагдаж байна. Өнгөрсөн жилийн тахилга гихвэр зангал наадан аман хүзүүн дуртаж байсан улсын авраг гадуучин Амбаатагдгийн алтан шагаа хурдан халтар мөрөөс одоо мөрдсөн байгаа харагдаж байлаа. За гих мэтлэн бол одоо аймаг сумар нутагтаа тогтмол харагдаж дөрүүлдэг олон зуутай хурдан хөлгүүд өнөөдрийн хэр зангал наадан алтан доосоо өргөж үлгийн шандал шалгахаар инхүү одоо гарааны зурхаараа хөдөлж эргэх газрын одоо гүйцэл сайхан хурж байгааг үзэгчтэй охин харж байна. За саруул уянгийн хурдан халагмар энэ одоо дэлгэснээ харагдаж байна. За ингээд өнөөдрийн хэр зангал наадмын хурдан их насны мөр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэжээ. Газраас сугларсан тавхрын хурдан шандал төмөн ахиуд инхүү хандрын дураараа газар өмбөрдөн алдартай авьяатнуудын өдгөө сайхан нутаг болон Хэнтий аймгийн Биндэр сумын алтан босгон болсон Хонгорын овооны тахилга гихвэр зангал нааданд алтан доосон өргөж энэ хэдэн мөрнийх нь өнгөн дээр сайхан харамар гараад ирсэн өнгөрсөн жилийн Хонгорын овооны нааданд аймгийн дөрөв дуртаж байсан Хэнтий аймгийн Биндэр сумын 1-р өгийн үеэс Даштиндвийн батуултын хурдан харамар гарч ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харлаа. За Хонгорын овооны нааданд 2 жил дараад нь дөрүүлээд өнгөрсөн жил 6 дуртаж байсан Хэнтий аймгийн Баян хадраг сумын яаж ган эрдний саруул уянгийн хурдан хээр алаг мөр одоо гараад ирсэн байна. 17 оны тахилга гихвэр зангал нааданд ам хөдөлсөн Хэнтий аймгийн Бэрхийн сангийн аж ахуйн шарам эмчингийн хурдан хээрмөр ос одоо харагдаад өнгөрч байгаа шиг байна. За энэ дундад одоо өнгөрсөн жилийн овоо тахилга гихвэр зангал нааданд 10 дотор хурдаж байсан Хэнтий аймгийн Биндэр сумын яаж Батцургийн хурдан буурлмөр мөн гарч ирсэн уршиллаа. За ингээд их насны мөрдийн уралдааны үзүүрийн мөрдүүдийг одоо тун утахгүй үзэгчтэй охиндээ сайхан харуулъя. Энэ хоёр мөрний наадалд нь хонгор алаг мөр гараад байсан Биндэр сумын яаж чин зөргийн хурдан алаг мөр байна. За ингээд өнөөдрийн хэр зангал наадмын хурдан их насны мөрдийн уралдааны өнгөн дээр Хэнтий аймгийн Баян хадраг сумын яаж Дамнин зүрэнгийн батгши хурдан хул алаг мөр гарч ирээ сайхан хөдөлжээ. За алаг мөр бол одоо сумар нутагтаа олон харагдаад дөрвсөн ийм одоо хурдан мөр байгаа. Шар тэжнээтэй сайхан хонгор халдсан мөр гараад ирсэн уршилж байна. Хэнтий аймгийн Биндэр сумын яаж Батцүхийн хурдан хонгор халдсан мөр ам хөдөлн дээр гараад ирсэн бол Хэнтий аймгийн Биндэр сумын яаж чин зөргийн хурдан хонгор алаг мөр аймгийн мөрөв дээр гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харж байна. За Хэнтий аймгийн Биндэр сумын нутаг Хонгорын овооны тахилга гихвэр зангал нааданд 2016-17 онд бол одоо ган эрдний саруул уянгийн хурдан алаг мөр одоо дөрүүлсэн байдаг. За өнөө жилийн тахилга гихвэр зангал наадмын их насны мөрдийн уралдааны өнгөн дээр Баян хадраг сумын яаж Дамнин зүрэнгийн батгши хурдан алаг мөр гарч ирээс иргэн сайхан хөдөлжээ. За ер нь одоо нэг алаг бүгийн адууны авшигтай нутаг юм болоо та. Өнгөрсөн жил бас одоо Хэнтий аймгийн Батнар улсаас одоо сайхан бормор одоо дөрөв мөнгөнд хурдаж байсан санагдаж байна. Амбаатагдгийн алтан шагаа хурдан алтармар ам хөдөлн дуртаа гомбын мөнгөний хурдан бормор 2 жил дараадан энэ хоёр зангал нааданда аймгийн урал дуртаж байсан санагдаж байна. За ари хэдэн мөрнийх нь өнгөн дээр сайхан бормор гараад ирсэн Хэнтий аймгийн Биндэр сумын отхон бэлгийн хурдан бормор байна. Түүний ардал дээр Хэнтий аймгийн Биндэр сумын оргонгийн хөдөлгөөний аймгийн алдарт яаж шагдар живийн дэвтэрчийн хурдан саардмар гараад ирсэн бол 41 номертэй мөрцөн улаан шар өвчтэй өгөхөд хонгор мөрөсөдөө уршиллаа. Хэнтий аймгийн Биндэр сумын чин ботын хурдан хонгор мөр байна. Улсын авраг гадуучин аймгийн алдарт яаж Амбаатагдгийн алтан шагаа хурдан алтармар мөн одоо ари хэдэн мөрөн дээр залгаж байгаа харагдаж байна. За ингээд их насны мөрдийн уралдааны үзүүрийн хэрмэрийг одоо үзэгчтэй охиндээ сайхан харуулхад ам хөдөлн дээр гарч ирсэн хонгор мөр одоо Хэнтий аймгийн Биндэр сумын яаж Батцүхийн хурдан хонгор халдсан мөрөө. За хонгор халдсан мөр одоо мөрд эргээд одоо сайхан дарханд гарсан. Ер нь одоо ануухан байгаа, өөжүүхэн байгаа мөр байна. Өнгөний алаг мөр бол одоо тоосон нөрөөтэйг өршлээд байгаа. За энэ бол одоо арга байхгүй сумар нутагтаа олон дөрөж харагдсан юм одоо хурдан мөрөө. Хэнтий аймгийн Баян хадраг сумын яаж Дамнин зүрэнгийн батгши хурдан хул алаг мөр бол одоо Хонгорын овооны тахилга гихвэр зангал наадмын хурдан их насны мөрдийн уралдааныг нэлээд зэрэгхэн сайхан хөдлөө гараад ирсэн байгаа. За ер нь одоо урд өмнөх жилүүдэд Хонгорын овоонд бас л одоо ер нь олон жил тогтмол сайхан уралдаж байгаа. Ийм одоо мөр бол яахан аргагүй батгши хурдан алаг мөр байгаа. За ам хөдлөн дээр нь Хэнтий аймгийн Биндэр сумын үеад Батцүхийн хурдан хонгор халдсан мөр гарч ирсэн алаг мөрөн дээр одоо харин зайн мэлийн орчих шиг боллоо. Ари хэдэн мөрнийх нь өнгөн дээр Биндэр сумын чин зэргийн хурдан алаг мөр байгаа. Шагдар живийн дэвтэрчийн хурдан саардмар гараад ирсэн байна. За мөн одоо Хэнтий аймгийн Биндэр сумын чин ботын хурдан хонгор мөр энэ хоёр мөрнийх нь өнгөн дээр сайхан буурлмөр урсаад байгаа. Өнгөрсөн жилийн Хонгорын овооны тахилга нааданд 9 дурдалж байсан Биндэр сумын яаж Батцургийн хурдан буурлмөр гарч иржээ. За хамгийн заадлаар нь одоо сайхан шар хатган закуустай автрамар урсаад байгаа. Өнгөрсөн жилийн Хонгорын овооны нааданд
амун хүзүүн дуртаж байсан Хэнтий аймгийн Батнар сумын аймгийн алдарт яаж Амбаадагдгийн алтан шигээ хурдан халтармар гараад ирсэн. За их талдан өөрийн адуун сүргийн өгшөлтэй эцэг талдан бол одоо Хэнтий аймгийн Биндэр сумын Оюун Баатарын адуун сүргийн өгшөл ордог ийм одоо хурдмар байгаа. Соёлын үрэ бэрхийн нааданд одоо түрүү мөнгөнд хурдаж байсан. Ийм одоо хурдмар өршин жилийн хонгорын овооны нааданд бас армаатаар хурдаж байсан санагдаж байна. За ингээд ихнэсний мөрдийн уралдааны хөнгөн дээр баян гадар сумын яаж дамжин зүрэнгийн батгши хурдан хол алгамар хөтөлсөн хэвээр яваад гол Хэнтий аймгийн Биндэр сумын яаж бат зүхийн хурдан хонгор халдсан мөр одоо хам хүзүүн дээр гарч ирсэн хэвээрээ. За хөнгөний хоёр мөр арын хамартаас нэлээд одоо сэрэгхэн сайхан болсон байгаа. Үзэгчтэй охин одоо дэлгэн харж байна. Хан Хэнтий аймгийн Биндэр сум гэдэг 1925 оны өхөр жил буюу ардын хувьсгалын 4 жилийн ам барьсан гэл наадмаар Хан Хэнтий аймгийн Биндэрийн явуулны өшөөний Цог Батрахын хурдан хэр азраг аймгийн дөрөв турталсан дүүхэн баримт бай. Тэгээд за тэр жил бол одоо Хэнтий аймгийн галшир сумын өвгөн үений элбэг хэр азраг бол одоо түрүү мөнгөнд турталж байсан дүүхтэй. За мөн одоо тэр жил дааган насны мөрдийн уралдаанд Хэнтий аймгийн Биндэрийн явуулны өшөөний Жамсрангийн хардааг одоо амун хүзүүн турталсан дүүхэн баримт байдаг. За засгийн газрын бүсийн уралдаанд гэх юм бол одоо хурдан улаамартай гомбын мэмзөгтгөө 2006 оны хөдөө орлын дан шиг их баяр зангид наадан шар халсан хязаалан бас одоо эрэгдүүлсэн байдаг. Хэнтий аймгийн Биндэр сум бол одоо хурдтай сайхан нутаг байгаа. Ингээд энэ нутагт одоо зохион байгуулагддаг хонгорын овооны тахилга хөр зангид наадмын хурдан ихнэсний мөрдийн уралдааны үлдүүрийн эдэмбэрний ард тал дээр Таштиндрын Батуултын хурдан хармар одоо сая харагдаад өнгөрөх шиг боллоо. Өнгөрсөн жил одоо аймгийн дөрөв дурталж байсан Батуултын хурдан хармар үлдүүрийн эдэмбэрний ард тал дээр гараад ирсэн байна. За өнгөний хоёр мөрийг одоо ахаа сайхан харуулж байна. За өнгөн дээр Хэнтий аймгийн баян гадар сумын уяаж дамжин зүрэнгийн батгши хурдан хул алгамар гараад ирсэн ууштай байгаа үзэгчтэй охин харж байгаа. За өнгөрсөн жил Хэнтий аймгийн баян утаг сумаас аймгийн алдарт яаж халтрын аюулчи одоо хурдан бормороо төрүүлгэж байсан Батнарын хүний нэрээр одоо төрүүлгээд Амбаадагдгийн алтан шигээ хурдан алтармаар амун хүзүүн дурдлаад аймгийн алдарт яаж гомбын мэмзэгтийн хурдан бормор одоо 3 турталж байсан санагдаж байна. За түүний одоо өмнөх 2 жилд нь бол одоо гангардны сарууд уянгийн хурдан алагмароос одоо төрүүлж байсан. Сарууд уян гэдэг залуу алагмароо төрүүлгээд хонгор соёлын гомбос одоо төрүүлгэж байсан 2017 онд. За ер нь одоо хонгорын овооны тахилга хөр зангид наадам олон мөр одоо урамжуулдаг бас одоо чанартай чансаатайхан наадам болдог ийм одоо сайхан уулангийн тахилга хөр зангид наадам байгаа. За ингээд ихнэсний мөрдийн уралдаан гарааныхаа зурхаа газарга газрын жишэнд одоо нэгэнд гарч ирсэн байгаа. Өнгөн дөрийн батгши хурдан алагмар байгаа. Ам хүзүүн дээр Биндэр сумын Батцөхийн хонгор халдсан мөр аймгийн урав дээр Хэнтий аймгийн Биндэр сумын хорхонгийн хөлөг галын аймгийн алдарт бие шагдар живийн дэвтэрчи хурдан саард мөр аймгийн бүсийн уралдаанд хайргдээ төрүүлж байсан арга байхгүй одоо хурдан мөрөө. За Таштиндрын Батуултын хурдан армор ба осол одоо хойгноос гарч ирээ сурталаан дээрх нэ өнөөдөр өдөрийн эдэмбэрэн дээр гараад ирсэн байна. Биндэр сумын Батцөгийн хурдан буурмор мөн одоо гараад ирсэн ишэлж байгаа. Хэнтий аймгийн Биндэр сумын чин зургийн хурдан алагмар одоо гараад ирсэн байгаа. Хамгийн задлаар нь Хэнтий аймгийн Батнар сумын аймгийн авраг хатуучин Монгол улсын авраг хатуучин аймгийн алдарт яаж Амбаадагдгийн алтан шигээ хурдан халтармар одоо гарч ирсэн. За алтан шигээ уяаж бол одоо энэ хонгорын овооны ингэр үйлээр нутагтай ийм одоо сайхан хатуучин уяа цалуу байгаа. За өнөө жилийн энэ тахилга хөр зангид наадмыг бас одоо ивэн дэлгэн уралдаж байгаа гэдгийг үзэгчтэй охиндээ дөрөв дуулгасан. За ингээ шагдар живийн дэвтэрч байгаа хурдан саардмарны ард талаар Биндэр сумын уяаж оцоргийн хурдан буурмор. За түүний ард талаар Биндэр сумын чин зургийн хурдан алагмар гарч ирсэн бол Амбаадагдгийн алтан шигээ хурдан алтармар цаа талд нь урьдчилан атгаа харагдаж байна. Хамгийн ард талд нь өнгөрсөн жилийн хонгорын овооны тахилга хөр зангид наадмын аймгийн дөрөв турталсан Хэнтий аймгийн Биндэр сумын 1-р өгийн уяаж Таштиндрын Батуултын хурдан хармор гэсэн юм 6 мөр одоо гарч ирээд хөтөлжээ. За арийнхаа мөрдөөс одоо энэ мөрд нэлээд одоо сэрэгхэн тасарсан байгаа. За өнөөдрийн хоёр зангил наадамд бол одоо олон сайхан хурдан урт хулыг мөр төрөлдсөн ирсэн өргөн нөлгөр сайхан наадам зохион байгуулагдаж газрын дээжинд гарч ирэхэд үзүүрийн 6 мөр бол одоо арийнхаа эдэн мөрнөөс нэлээд сэрэгхэн болсон. Алаг мөр одоо гарсан цагаас их сайхан хөдөлсөн хэвээрээ маа. За ер нь одоо нэг бүгээн адуу тэр дундaan бас одоо алаг адууны авшигтай гэж хэлж болох ийм одоо сайхан хангай юм аа. Хонгорын овооны тахилга хөр зангил наадамд алаг мөр бол одоо олон төрүүлсэн байдаг. За өнгөрсөн жил бүгээн мөр одоо бас төрүүлсэн байдаг. За ингээд ихнэсний мөр бараанд орж ирэхэд за өнгөний хэдмөр бол одоо яг үүнд өхөн байгаа. За батгши хурдан алагмөр бол одоо хөдөлсөн хэвээрээ болтой байна. Чин зургийн алагмөр одоо ирээ нээсэн байна. Амбаадагдгийн алтан шигээ хурдан алтармар буруу талаар нь дайрж байна. Алагмөр нь зөв талтай юм аа. За ингээд зурхаад орж ирэхэд Амбаадагдгийн алтан шигээ алтармар төрүүлээ. Батгши хул алагмөр ам хөдөн дотор чин зургийн хонгор алагмөр айргийн 3 туртлаад Биндрийн Батцөхийн хурдан хонгор халдсанмар айргийн 4 туртлаа. Айргийн давд бол одоо шагдар живийн дэвтэрчи хурдан саардмар хурлах шиг боллоо. Таштиндрын Батуултын хурдан харамар одоо 6 туртлаа. Мөн одоо өрхийн сангийн аж ахуйн Шарамчингийн хэрэг гэж 2017 оны хонгорын овооны наадамд ам үзүүн турталж байсан хурдан хэрмэр нэлээд нэгүрхэн бас одоо орой авчих шиг боллоо. За ийхүү Хэнтий аймгийн Биндэр сумын нутаг хонгорын овооны тахилга хөр зангил наадмын хурдан их насны мөрдийн уралдаан өргөн нэлгэр сайхан зохион байгуулагдаж варианд орлоо. Хонгорын овоонд 2 жил дараад нь дөрүүлээд өнгөрсөн жил 6 турталж байсан Сарвал уянгийн алагмар сая орж ирж байна. За ингээд Хэнтий аймгийн Биндэр сумын 1-р огийн нутаг дэвсгэр дээр Хэнтий хонгорын овооны тахилга наадам сайхан болж байна өнөөдөр. Хонгорын овоо би өөртөө тагталж байгаа өнөөдөр оролцож байгаа. Тэгээ миний алдрын өнөөдөр сайхан төрүүллээ. Баяртай байна. За
Урд нь ямар амжилттай байсан бэ? Унган адуу юу? За энэ халдвар маш нэг талдаа болохоор Хэнтий аймгийн Биндэр сумын Оюунбаатар гэдэг хүний унган адуу. Их талдаа. Их талдаа танаа өөр унангүй гэдэг юм. Онгорлцсангүй гэдэг. Тэгээ миний хоёр халдвар маань орсон амжилтгүй л соёлмор бэрхний төрүүлж ирсэн. Тэгээ би. Тэгээ тэрнээс их багт орсон доо. Тэгээ нотлон онгорхоо намуу үзүүлсэн. Хинжи сан төрүүллээ. Баяртай. За миний аймгийн дөвд хордлоо. За баяр хүргэе. Тэгээд дугшил. Унган адуу юу? Унган мороо. Урд гарч ирсэн амжилтуудаас нь дурдуулах. Энэ битүү мордоо. Энэ жил л үйж байгаа. Энэ жил эхэлж үргэж байгаа юм. Энэ жил одоо 2 дахь давхар уу яа. Хэнтий аймгийн бэрхтээ шотын шараа гэж сумаас. За мор маань яаж тэхгүй байна одоо? Мор маань өнөөдөр аймгийн таваар таглаа. Энэ халтраар Монгол Улсын манлаа яач. Онцгой бат адуу нэмэр. Урд нь гаргаж ирсэн амжилтуудаас нь дурдуулах. За сомонд нэг төрөө нэг айрхтай. За багсаа урд тахилгын наадамд бол хонгорын над 17-8 болсон. Одоо. За. Намайг дамжирнгийн батлаг шиг гээ. Энтэйгийн баяатрсан ба. Баяатрах. Би өөрөө унган адуу. Урд нь ямар амжилт үзүүлж байна? Энэ одоо ирсэн мөрөө. Одоо 12 8 настай. Аймгийн баян гадар сумын батгшийн хурд аймгийн 3 төнтөө аймгийн Биндэр сумын чин заргийн хонгоралаг аймгийн 4 төнтөө аймгийн Биндэр сумын бацхын хонгоралцсан аймгийн 5 төнтөө аймгийн Биндэр сумын дастарчин сар дэтгэрийн хурдын гүлгүүдийг нэрхэн зайхан чинжингээл хонгор дэлхийн сүрэг батрууд Ашгүй баяр үтэнли мантамас өтгөө зүргээс үтгний оногоо ортой тархан нууцанда хурдын чинжинэ барванда бас шудргэн насаганда боён хэсэгнэ сүүлэндэ түмэн атны түрүүн дэрдэг төмөр зүүзээ сунхан гүйдэг мянган атны түрүүн дэрдэг мянсын жолоо сунхан гүйдэг сайхан зоотой тураг сайхан биттэй санам сайхан сүлдэ сашир сайхан биттэй өтгөө сайхан сагаг төргөн сайхан жэцтэй тоо талтэрдэггүй гарцах шууд гүзэгдэггүй боргүй төлөө бүдэрдэггүй өгчм холон ятардаггүй айчсэн даян гүлэг За ийхүү Хэнтий аймгийн Биндэр сумын нутагт жил уламжлалгын зохион байгуулагддаг Хонгорын овооны тагтаг хөрсөнгөл наадмын урдын ихэнх стимердийн урагтаанд хүрүүлж харагдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг дуудлаа. За өнөө жилийн тагтаг хөрсөнгөл наадмыг ивэн дэтгэн хамтран оролцож байгаа Монгол Улсын авраг адуучин Амбаатагдгийн алтан шигээ хурдан халтар мөр нь бол одоо энэ хоёр сангал наадмын түрүү өмнөөс дурддаа. За алтан шигээ уяж бол одоо тэр жил адаргын бүсийн урагтаанд одоо сайхан хонгор мөрөөс одоо түрүүлгэж үзснийг үзэгчтэй авах санаж байгаа хаа. За ингээд өнөө жилийн энэ тагтаг хөрсөнгөл наадмыг 1-р үгийн засаг дарга Оюунбаатарын зүг бат за мөн одоо Монгол Улсын авраг адуучин Амбаатагдгийн алтан шигээ за дамдын живийн гам зөрөг энкуйрийн баттогт галсан жимсийн зэндгом бүрүүдэрчийн баатар зөрөг хүрвийн ариун мөл нарын улсууд одоо ивэн дэтгэн зохион байгуулж байгаа гэдгийг үзэгчтэй авахындаа дахин дуулгая. За ингээд Амбаатагдгийн алтан шигээ хурдан алдар мөр дөрүүлж баян гадар сумын батгшийн алдаг мөр ам үзүүн дурдж Биндэр сумын чин зөргийн хурдан хонгор алдаг мөр Биндэр сумын бацхын хонгор алдсан мөр аймгийн алдар туяа шагдар живийн дэвтэрчийн саарал мөрдүүд одоо айрагдаж уйсан эзэн улсын хүүхэд наадамчин олноон байсгалаа. Түмний энтертаймент үзүүлж байна. Их хурд үзүүлж байна. Эдэлгээд ах энэ цагийн нүүдэлчин мотоцикл. Завхан аймгийн шилдэг хүлэг шалгаруулах очирваны шигшүүл хурд 2019 наадам нь 2 дугаар сарын 24-25-ны өдрүүдэд Алдар хаан сумын нутаг Доноо хөндөд болно. Энэхүү наадамд Завхан аймгийн 24 сумын шилдэг хүлгүүд 6 насны ангилал уралдахын зэрэгцээ, жороомордын уралдаан, хүчит өхлийн барилдаан, сурын харваа, шагаан харваа зохион байгуулагдах тул Завхан нутгийн уяачид наадамчид та бүхнийг хүн дэтгэн өрн залж байна. Завхан аймгийн засаг дарга Бацаахан, Завхан аймгийн мөрөн спорт уяачдын холбооны тэргүүн Төвшин, зохион байгуулагч Завхан аймгийн засаг даргын хамгийн газар, Завхан аймгийн очирваны хүлэг мөрөн спорт уяачдын холбоо.
ялдаг технологи бүхий сүүл үеийн нэвлэх машинууд тасралтгүй хөнгөн ажилласаар таны оюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үнэн мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг мэдхэвлэн гэрэл пресс. Сонголт хизээд байдаг. Бид сонголтоо зөв хийх нь чухал. Газрын гүний усыг үйлдвэрийн аргаар зөвшөөрлөн савлсан соён бут цэвэр ус. Эрүүл амьдралын инхийн манаа. Монгол хоолнд зориулж үйлдвэрлэсэн элдв холцгүй байгалийн цэвэр бүтээгдэхүүн. Өдөр бүр таны халтгоонд төгс цогцох сайхан хоолны нууцчор Орос амтлагчнаас. Чанарыг эрхэмлэгч экстра Орос худалдааны төв. Миний охин нөгөө мэйлэгээ яаж ялгадаг вэ? Аавда заагаад өгөөч. Яа, апитийн зөндөө илсэн штэ марцсан машин. Үгүй ээ, аав нь сандгүй. Миний охин заагаад өгчих л дөхөө. Ийшээ ороо энийгээ даар гэж хэдэн удаа хэлүүлэх гэсэн юм бэ? Зөнц юм уу? Эсвэл тэнийг юм уу? Ава, бороо яагаад ордгийм бэ? Ава, шувуу яагаад нисдгийм бэ? Ава, өвс яагаад урагдгийм бэ? Ава, мод яагаад ногоон өнгөтэй юм бэ? Ава. Ава, охиныг уучлаарай. Айл өрх бүрт аз жаргалыг Монгол саад. Таны гэр бүлд шинэ амтыг бэлэглэх сайхан хоолны нууцчор Чинсу амьдралын амтыг мэдэр экстра Орос худалдааны төв. За ёстой болохгүй. Араас нь ажил ажилтай. Амраа баатаргүй дөрмийн дагуу нэг татна. Өөрийн гэсэн кадацыг сонгодог болттой. Хизээч ажиллаа алдаж үзээгүй. За болио мархаас чухал ажилтай гэдэг ч дээ. Дөрмийн дагуу яах юм нэг кондишн. Ясны дараа дахиад нэг кондишн. Асуудал байхгүй. Тийм үү? Өмбөрцгийнхэн бүгд хэрэгэлдэг. Эрүүл мэндийн ундаа кондишн. Солонгосын номер 1 бүтээгдэхүүн. Албан ёсны эрхтэйгээр Монголд орж ирлээ. Яахын өмнө нэг кондишн. Ясны дараа нэг кондишн. Үнэхээр үнэн. Би батлана. Эрхэм уус та бүхнийг Ирланд улсад үйлдвэрлэгдсэн Кэрэн брендийн адууны нэмэлт жишээ витаминуудыг хөргөнөөр хэрэглээрэй. Сүүлийн жилүүдэд одоо миний хувьд бол энэ бүтээгдэхүүнүүдийг хэрэглэж байна. Жишээлбэл одоо энэ кармол, спид excel гэдэг энэ бүтээгдэхүүн бол одоо их сайн бүтээгдэхүүнүүд байдаг. Ууж эхлэхээс одоо 50 хүртэл нь одоо хэрэглэж байна. Stay sound гэдэг энэ бүтээгдэхүүн бол одоо хулгарын хавтгаас хэрэглэсэн энэ сайн бүтээгдэхүүн байна. Энэ бүтээгдэхүүн бол одоо морийг одоо хөндөөр суулгахаас бас хэрэглэсэн ийм сайн бүтээгдэхүүн байна. Бидэнтэй та бүхэн доор хуцаар холбоорой.
За Монголын толгор төрийн тоонод дутаг буюу Хатхын Цэцэн аймгийн Хөвчин Жинэн өнгийн хошуунд дараядагддаг Биндэр сумын 1-р өгийн нутагт жийдвэр уламж болгон зохион байгуулагддаг Хонгорын овооны тахилга хөр зангид наасан хурдан соёлын насны мөрдийн уралдаанаар үргэлжилж за соёлын насны мөрд гарааныхаа зургаагаас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. Гадар зүүлэрсэн 30-ын хурдан үрээ өртгүүлээд өнөөдрийг хөл зангид наатан автан доосон өргөж байгаа хурдан соёлын насны мөрдийн уралдааны хөнгөн дээр улаан зэйжнэтэй сайхан хээрэдэг үрээ гарч ирээ хөдөлсөн байна. Энэ бол Хэнтий аймгийн Батнар сумын үеж Баян болтын хурдан алаг үрээ. За ам хөдөлн дээр зинхэр зэйжнэтэй эмэгтэй хүүхэд унсан сайхан цагаан хонгор үрээ гараад ирсэн. Хэнтий аймгийн Батнар сумын үеж намсрай жуй хурдан хонгор үрээ байна. Айргийн урав дээр Хэнтий аймгийн Батнар сумын үеж үрийн хурдан хүрэн үрээ гараад ирсэн өшөлж байгаа айргийн дөрөвдөр ногоон цамцтай үгээтэй сайхан цавдар үрээ гараад ирсэн сумын наатанд гурвантай харагдсан Хэнтий аймгийн хэрлэн сумын үеж болтын хурдан цавдар үрээ гарч ирсэн байна. За ингээд хурдан соёлын насны мөрдийн уралдаан дөнгөж одоо сайхан хэрэгсэн байгаа. Түрүүнд их насны мөрдийн уралдааныг Баян гадар сумын үеж Батгшийн хурдан алагмөр цэрэгхэн сайхан хөтөлж уралдаад байсан бол соёлын насны мөрдийн уралдааныг мөн л одоо сайхан алаг үрээ гарч ирээ хөтөлдөө. За энэ бол одоо Хэнтий аймгийн Батнар сумын үеж Баян болтын хурдан хэр алаг үрээ байгаамаа. За ам хөдлөн дээр нь Хэнтий аймгийн Батнар сумын үеж намсрай жуй хурдан цагаан хонгор үрээ гараад ирсэн өшөлж байгаа. Айргийн дөрөвдөр Монгол эмээлтэй эмэгтэй хүүхэд унсан сайхан бор хонгор үрээ гарч ирлээ. Хэнтий аймгийн Биндэр сумын Монгол улсын авраг малчин Мэдгэн бүрвээгөө хурдан хонгор хурдан үрээ байна. За ингээд дөрөвдөр одоо гараад ирсэн өшөлж байгаа. Тэр цаатаар нь одоо зэйжнэтэй цагаан хавцтай үгээтэй сайхан хүрэн үрээ одоо гараад ирсэн өшөлж байгаа харагдж байна. Хэнтий аймгийн Биндэр сумын үеж Гэсрвааны хурдан хүрэн үрээ багшиг байна. Энэ хэдэн үрээнийх нь хөнгөн дээр сайхан хул үрээ гараад ирсэн. Энэ бол одоо Хэнтий аймгийн Биндэр сумын аймгийн алдарт үеж Шагдар живийн дэвтэрчи хурдан хул үрээ гарч ирсэн байна. Ари хэдэн үрээнийх нь хөнгөн дээр Хэнтий аймгийн хэрлэн сумын үеж Мямсухи хурдан надраган мөр үрээ гараад ирсэн өшөлж байгаа харагдж байна. Мөн одоо Баян гадар сумын үеж Харуулвингийн хурдан ногоон үрээ удаа гарч ирсэн. Арын бөө үрээнд одоо өшөлж байгааг үзэгчтэй харсан харалаа. За ингээд хурдан соёлын насны мөрдийн уралдааны үлдүүрийн 6 үрээнийх нь хөнгөн дээр Батнар сумын үеж Баян болтын хурдан хэр алаг үрээ гарч ирээ хөтөлсөн. За хэдэн хоногийн өмнөөс одоо оо тахилгын наатанд хайрагчдад ирсэн давхар үеийн юм одоо үрээ юм байлаа. За ам хөдлөн дээр одоо эмэгтэй хүүхэдтэй зинхэр зэйгнэтэй сайхан хонгор үрээ одоо Хэнтий аймгийн Батнар сумын үеж намсрай жуй хурдан хонгор үрээ гарч ирсэн байгаа. За алаг үрээ бол одоо харийнхаа хэдэн мөрнөөс 2 өдөн өмрөөрөө гарч ирээд хөтөлсөн байгааг одоо үзэгчтэй охин харж байгаа. За ер нь одоо сайн холдон мөнгөтэй одоо явчих чинь вэ. Ари хэдэн үрээнийх нь хөнгөн дээр Батнарын намсрай жуй хурдан хонгор үрээ байгаа. За хонгор үрээний ард талаар Хэнтий аймгийн Батнар сумын Батар үрийн хурдан хүрэн үрээ одоо гараад ирсэн. За ингээд алаг үрээний тахлыг одоо үзэгчтэй охин дээр захин харуулж байгаа. Тоосон өрөөтэйгээ бас одоо тасран мөнгөтэй одоо явчихлаа. За аргагүй одоо алаг үрээ өнөөдрийн наатанд хурдан байгаа болтой байна. Ингээд ам хөдөн дээр Хэнтий аймгийн Батнар сумын үеж намсрай жуй хурдан хонгор үрээ гараад ирсэн эмэгтэй хүүхэдтэй өршилж байгаа. Сайхан алтай харамтай юм одоо үрээ багшиг байна. За алаг үрээн дээр бол одоо ер нь зайн орлоо. За ари үрээнүүдийг ахаа захин харуулгаад Батнар сумын Батар бүрийн хурдан хүрэн үрээ байна. За та талд нь бол одоо Хэнтий аймгийн Биндэр сумын аймгийн алдарт үеж Монгол улсын авраг малчин Мэдгэн бүрвээгөө одоо хурдан хул халдсан үрээ гараад ирсэн. За Мэдгэн бүрвээгөө гэдэг бол одоо Хонгорын овооны одоо өрвөл шуусын хөндөгөөс одоо дотрон гарсан Монгол улсын авраг малчин юм одоо сайхан буурлуу юм байгаа. За өнөөдрийн энэ тахилга хөрс ингээд наадмын хурдан соёлынгийн уралдаанд бор хонгор үрээ нь одоо хайргийн 3 руу орж иж байгааг үзэгчтэй охин харж байна. За Батнар сумын үеж Батар бүрийн хурдан хүрэн үрээ бол одоо хайргийн 4 дээр гараад ирсэн байгаа. За дандаа одоо мөрөн үрээнүүд нь хөнгөндөө гарч ирээд одоо сайхан уралдаж байгааг үзэгчтэй охин бол одоо харж байна. Өнгөрсөн жилийн Хонгорын овооны тахилга хөрс ингээд наадмын Монгол улсын мандаа байж гончгийн судамгаа хурдан халдсан үрээ түрүү моёд орлоо. Хэнтий аймгийн Баян утга сумын аймгийн алдарт үеж галтрын аюулчаа хээр үрээгийн ам үзүүл дурлуулаад цаар үрээгийн хайргийн 3 турлуулж байсан санагдаж байна. За хайргийн 4-т нь одоо Хэнтий аймгийн Биндэр сумын аймгийн алдарт үеж Лувсангийн эрдэнэ зөвхөн хурдан хэрвээ хурдаж байсан бол Биндэр сумын аймгийн алдарт үеж аюулсын баатарын хурдан халдсан үрээ хайргийн 5-д одоо хурдаж байсан санагдаж байна. За 2017 оны Хонгорын овооны тахилга хөрс ингээд нааданд ган эрдний саруудынгийн хурдан хонгор үрээ одоо хурдаж байсан санагдаж байна. За ингээд өнөө жилийн энэ тахилга хөрс ингээд наадмын хурдан соёлын насны мөрдийн уралдааны хөнгөн дээр Хэнтий аймгийн Батнар сумын үеж Баян болтын хурдан хэр алаг үрээ одоо сайхан гарч ирээ хөдөлсөн. За аргагүй одоо ер нь алаг атунд ээлтэй байдаг ангаа гэдэг нь эндээс бас одоо харагдаад байгаа. За ингээд их насны мөрдийн уралдаан одоо Батгшийн хурдан алагмөр гарсан цагаасаа их сайхан хөдөлсөөр угаад аман хөдөлн дурдсан байгаа. За өмнөх 2 жилд нь одоо Хэнтий аймгийн Баян гадар сумын ган эрдний саруудынгийн хурдан алагмөр 2 жил дараад нь дөрүүлсэн. За өнгөрсөн жил одоо бором их насны мөр дөрүүлсэн байгаа. Өнөө жилийн соёлынгийн уралдаанд дахиад одоо алаг соёлын сайхан гарч ирээ хөдөлсөн байна. За хайргийн өрөв дээр бол одоо Монгол улсын авраг малчин Мэдгэн бүрвээгөө хурдан хул халдсан үрээ одоо хэвээр юм аа. За хийн дээр одоо сайхан гараад ирсэн уужирсан байгаа харагдаж байна. Хэнтий аймгийн Батар улсын үеж Батар бүрийн хурдан хүрэн үрээ бол одоо хайргийн 4 дээр гараад ирсэн өшөлж байгааг үзэгчтэй охин харж байгаа. За арын үрээнүүдийг одоо бүгдээрээ хамтдаа харъя. Цагаан цамцтай үгээтэй цэжнээтэй хүрэн үрээ бол одоо Гэсрвааны хурдан хүрэн үрээ байна. Мөн одоо Хэнтий аймгийн хэрлэн сумын болтын хурдан тавьдруу орж ирсэн байгаа харагдж байна. Улаан авцтай үгээтэй хул үрээ Биндэр сумын үеж Батуултын сартай хул үрээ өдөрийн хэдэн үрээ дээр очиж нийлсэн байна. Хэнтий аймгийн хэрлэн сумын
бям сүхий хурдан азарган бороо 2 хүрээний ард талд нөгөөд өнгөн дээр нь Хэнтий аймгийн Баян Адрах сумын яаж ган эрдний сарууд үеингийн хурдан ногоо үрээ одоо гараад ирсэн байна. Азарган ногоо үрээ 10-ийн багтаагаар гарч ирсэн хүчилж байгааг үзэгчтэй охин харж байгаа. За өнөөдрийн энэ тактик хурц ингээд наадмын хурдан соёлынгийн уралдаанд газар сагуулсан 30 хурдан үрээ одоо тоосон өргөж байгаа. Хэнтий аймгийн Биндэр сумын аймгийн алдар туяа шорхонгийн хөлөг галын шагдарчгийн дэвтэрчийн хурдан хул үрээ ус одоо гараад ирсэн хүчилж байгааг сая манай зөвлөлийн дөрөнд харууллаа. За ингээд үзүүрийн үрэг одоо үзэгчтэй охиндаа сайхан харуулж ирэхэд за өнгөн дөрийн бол одоо Хэнтий аймгийн Батнар улсмын Баян мултын хурдан хээр адаг үрээ хөдөөсөн хэвээрээ. За адаг үрээ бол одоо ер нь дөнгөж эргээд одоо хөтөж эхэлсэн гарсан цагаасаа ихэд сайхан хөдөөд байгаа өнгөн дөрийн одоо сайхан ууж ирчихсэн байгаа үрээ байна. За сайхан жотоо мөрөн үрээ дүүрэн сайхан хоолтой амардсан болтой байна. За ам хөдөө хайргийн урав дээр эмэгтэй хүүхэд унсан бор хонгор үрээ цагаан хонгор үрээ хоёр одоо гараад ирсэн байгаа. Ам хөдөө рүү орж ирж байгаа Монгол эмэгтэй хүүхэдтэй бор хонгор үрээ нь бол Хэнтий аймгийн Биндэр сумын шуусын хөндийг өрнөттэй аймгийн алдар туяаж Монгол улсын авраг малчин мэдгийн мөрөө хурдан хол алдсан үрээ байгаамаа. За түүнийг нь ардал дээр бол одоо Хэнтий аймгийн Батнар улсмын яаж намтраа чивээ хурдан хонгор үрээ одоо гарсан цагаас ам хөдөн дээр уралдаад болсон бол мэдгийн мөрөө хурдан мор хонгор үрээ одоо ам хөдөө рүү нэлээд авсан орж ирлээ. За өнгөний адаг үрээ одоо ер нь арийнхын хоёр үрээ тохоодрэнгүүд тэр нь зай авчаад байгаа юм байна. За харахгүй одоо хурдан байгаа юм байна. Хоёр чиг одоо хийж чадсыг хэлбэж хараад байгаа. Өнөөдрийн хөл зингэл наатан хонгорын яванд алаг үрээ бол одоо хол руу хийж ирнэ байг газаргүй юм байна. Хэнтий аймгийн Батнар улсм за тэмүүжин бор зүрийн амд өрөлдөж байсан домогтыг хөрийн талаараа одоо алдартай ийм одоо сайхан нутаг Хэнтий аймгийн Батнар байгаа. За ер нь одоо Хэнтий аймгийн Батнар Баян Адрага Биндэр гэдэг энэ нутаг бол одоо Монголын нутагч хэмээх хөлгөн их сударт одоо энэ түүхэн дурсгал газрууд нь одоо олон тэмдэглэгдэн үлдсэн байдаг. Яахан аргагүй ариун мэлэг түүхэн үлгээ сайхан нутаг ингээ Хэнтий аймгийн Биндэр сумын 1-р үгийн нутаг жийдвэр уламжлалгын зохион байгуулагддаг Хонгорын овооны тагтаг хурц зингэл наадмын хурдан соёлын насны мөр гараа нахаан зурхай газрыг газрын талыг одоо нэг л өнгөрсөн байгаа. Ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр Хэнтий аймгийн Эрдэнэ сумын Болтын хурдан цавдруу гараад ирсэн бол Хэнтий аймгийн Биндэр сумын хурхангийн хөлөг галын аймгийн алдар туяа шагдар живийн дэвтэрчийн хурдан хуулуурэ хамгийн наадалт нь том өгөөтэй гараад ирсэн байна. Арын уран үрээнийх нь өнгөн дээр Хэнтий аймгийн Батнар улсмын Батар гүрийн хурдан хүрэн үрээ байгаа. За хамгийн цаадалт нь яваад байгаа зээл хүрэн үрээ бол одоо Хэнтий аймгийн Гисэрвааны хурдан хүрэн гэдэг үрээ юм шиг байна. За ингээд тасарсан уран үрээний арын дөрвөн үрээг бол одоо үзэгчтэй охиндоо сайхан харуулад байгаа. За арийнхаа үрээнүүдийн зургийг одоо сууж авч харуулах боломж одоо төдийлөн байгаагүй болоо та. Манай зургаач одоо үзүүрийн нэг 10 дүрээн дээр одоо ингээд хэрэгэлдээд багшиг байна. За энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан хонгор үрээ бол одоо Хэнтий аймгийн Батнар улсмын яаж намтраа живийн хурдан хонгор үрээ байгаа. Хэнтий аймгийн Биндэр сумын шуусын хөндийг орнотогтой аймгийн алдар туяаж Монгол улсын авраг малчин мэдгийн мөрөөгээ хурдан хол хавцсан үрээ энэ өдрийн бэрс ингээд наатан ам хөдүүнээр гараад ирсэн уршилж байгаа. Өнгөрсөн жилийн тахилга хурц ингээд наатмыг мэдгийн мөрөөгээ одоо ивент тэтгэн одоо зохион байгуулалт шийсэн санагдаж байна. За ингээд өнөөдрийн хөл зингэл наадмын хурдан соёлын насны мөртийн уралдааны хөнгөн дээр Хэнтий аймгийн Батнар улсмын яаж Баян мултын хурдан хээр адаг үрээ бол одоо зэрэгхэн сайхан хөдөлсөн хэвээрээ. За түрүүнд одоо их насны мөртийн уралдаанд Батнар улсмын аймгийн алдар туяаж Амбаадагдингийн автын шагаа хурдан халтрмороо дөрүүлсэн бол соёлын насны мөртийн уралдаан мөн одоо Батнар улсмаас Баян мултын хурдан хээр адаг үрээ гарсан цагаасаа ихэд сайхан хөдлөөд байгаа үзэгчтэй охин харж байгаа. За энэ өдрийн тахилга хөл зингэл нааданд Хэнтий аймгийн Биндэр Батнар Баян Адрага өмнө дэлгэр за мөн одоо дадал очирээд гээд одоо хурхын сангийн аж ахуйгээд олон газрын уяажтыг хамарсан өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж хурдан соёлын насны мөр бараанд орж ирэхэд Хэнтий аймгийн Батнар улсмын уяаж Баян мултын хурдан хээр адаг үрээ түрүүлэн нэр том голныг байсгаж хотмогны торгон жолоо өргүүллээ. За ингээд ам хөдөө хайргийн 3 үрээ бол одоо хоорондоо холбоотой шгүй юм байна. За өнгөн дээр Монгол улсын авраг малчин мэдгийн мөрөөгээ хурдан хул алдсан үрээ баг шиг байна. Монгол эмэгтэй хүүхэд гонсон толин зартай сайхан хул алдсан үрээ бол Хэнтий аймгийн Биндэр сумын аймгийн алдар туяаж мэдгийн мөрөөгээ хурдан хул алдсан үрээ. За хайргийн ураг Хэнтий аймгийн Эрдэнэ сумын Болтын цавдруу хурдалсан. За цавдрууг бол одоо тодорхой шалтгааны улмаас барайгүй юм байна. За ингээд хайргийн ураг Хэнтий аймгийн Биндэр сумын аймгийн алдар туяаж шагдар живийн дэвтэрчийн хурдан хул үрээ хурдаллаа. За хайргийн дөрөв Батнар улсмын намтраа живийн хурдан хонгор үрээ орж ирж байна. За хайргийн давд Биндэр Батнар улсмын Батар гүрийн хурдан хүрэн үрээ орж ирлээ. За Баян Адрах сумын Саруул уянгийн хурдан ногоо үрээ 6, Гисэрвааны хүрэн үрээ 7 дурдалсан бол Бям сүхий хурдан бор үрээ хэрлэнгээс ирж 8 дурдаллаа. Хэнтий аймгийн Биндэр сумын аймгийн алдар туяа Чин Баттын хурдан өсгий цагаан хонгор үрээ осолтой мэдээ дэврхэн орлоо. Биндэр сумын Батуултын хурдан хул үрээ энэ орж ирж байгаа харагдаж байна. Хэнтий аймгийн Биндэр сумын Батар гүрийн хурдан Салтай хүрэн үрээ осолтой мэдээ дэврхэн орох шиг боллоо. За энэ хүү Хэнтий аймгийн Биндэр сумын 1-р үгийн нутагт жийдвэр уламжлалгын зохион байгуулагддаг Хонгорын овооны тагтаг хурц зингэл наадмын хурдан соёлын насны мөртийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж барайнд орлоо. Баян бол гэдэг. Явнагаа одоо манай. Хан урд нь баг наадамд 2 орсон. Энэ жилийн урд байгаа хэд хоногийн өмнө нэг тавлчаад тэгээ ирж байгаа. Хэнтий дэдгийн сүрийг матруудад цамаг авдаг ханасмаг баян цэнгийн мандаа бас өтгөө сүргийн
대군이 오너고 우리 딸 사랑다 군수들 자신 사분 그렇게 모두 저한테 어떻게 됐고요 아야 쓴다 이거 그렇게 다 커져가 소망을 보고 돈이 그렇잖아 아야 이거 가는 거다 가서 보통 소리가 За инхөө хатгын цэцэн аймгийн өвчин жонон өнгийн өшөө буюу Хэнтий аймгийн Биндэр сумын ардрэдийн зөвлөлтөөр шүтэн болсон 1-р үгийн нутагт орших Хонгорын овооны тахилга хөрсөнгөл наадмын хурдан соёлын насны мөртийн уралдаан дөрвөн жаргасан хөдөлгөөлийн алдар цолыг дуудаа шагналыг гартуудан хөвж өргөж байна. За соёлын насны мөртийн уралдаан Хэнтий аймгийн Батнар сумын Баян болтын хурдан хэр хадаг үрэ түрүү муя сурталдаа Биндэр сумын Монгол улсын авраг малчин мэдгийн бүрүүгээ хурдан хул алдсан үрэ ам хөзөн дурдсан бол Биндэр сумын аймгийн алдарт яаж Шагдар живийн дэвтэрчи хурдан хуулаараа айргийн 3 туртаж Батнар усмын уяаж Намтрын живийн хурдан хонгороо айргийн 4 туртаж Батнар усмын уяаж Бадар гүрийн хурдан өрөн үрээ айргийн 5 тус суртлан уйсан эцэн унсан гүгэд наадамчин олоон байсаадаа. За ингээд өнөө жилийн энэ хонгорын овоог дахин дайж байгаа ивэн дэтгэж ард иргэдүүд инхөө түрүү жаргасан хурдан хөлгүүдийн шагналыг гардуулан хөвж өргөж байгаа гүзэгчтэй охин дэлсэн гарч байна. За инхөө бидний өдрийн тоолын 17 дугаар жарны уруулаг чимэг шорон гахаа жилийн зуны дунд цагаан морин сарын 21-ний бэлэгцэн өдөр халахын цэцэн аймгийн өвчин жин өнгийн өшөөний нутаг тариадагдах Хэнтий аймгийн Биндэр сумынхаа алтан сайхан босгон болох 1-р үгийн нутагт орших Хонгорын овооны тахилга хөр зангал наадам их нас соёлын насны мөртийн уралдаанаар өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдсан бол за мөн одоо хүчит өхийн барилдааныг өсвөрийн болон насар нүрэгчдийн гэсэн хоёр ангиллаар одоо зохион байгууллаа. За Хэнтий аймгийн Биндэр сумын нутаг Хонгорын овооны тахилга хөр зангал наадмыг 1997 оноос хойш одоо тасралтгүй дахин дайсаар өнөө хүрсэн. За сүүлийн хэдэн жил одоо нутгийн ахан дүүс одоо хайд өрхөөрөө нэгдэн нээж одоо дахин дайдаг болсон ийм одоо уламжлал тогтоод байгаа. За 9 айл бол одоо нэгдэн нээж Хонгорын овоогоо жилүүр одоо уламжлал дараалалаар одоо дахин дайдаг. За өнөө жилийн энэ тахилга хөр зангал наадмыг Хэнтий аймгийн Биндэр сумын 1-р үгийн засаг дарга болго Оюнбаатарын Сүхбат болон за мөн одоо энэ Хонгорын овооны өнгөр үлээр нутагтай Монгол улсын авраг Хэнтий аймгийн Батнар сумын аймгийн алдарт яаж Амбаатагтангийн автан шагаа. За Хэнтий аймгийн Биндэр сумын Дамдын живийн ган зөрөг Инкойрийн бат зогд галсан жамцын цэнд гомб Хүрүүдөрчийн Баатар зөрөг Пүрвийн ариун мул нарын улсууд одоо айл дотор ахан дүүсээрээ нэгдэн нээж нутгийн Түмний шүтэн болсон Хонгорын овооныхон тахилга хөр зангал наадмыг ийхүү зуны дунд сардаан өргөн дэлгэр сайхан дахин дайдаа. За өнөртний дүүгтэй нүүдэлчин Монгол томон нартын буралдоосон 800-ны гэлэгтэй уул хангаагаан дахин дайдаг тэр сайхан нандин уламжлалын дагуу ийхүү одоо Хонгорын овооны тахилга хөр зангал наадам өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж хоёр насны хурдан мөрдийн уралдаанаас гадна хүчит өхийн барилдаанаар одоо үргэлжлэн үзэгчтэй охинд хүрж байна. Хонгорын овооныг дахь ёслолын үйл ажиллагаа явагдлаа өнөөдөр. Энэ дахиж байгаа явдал нь бол байгаль орчин уул ус гатар тэнгигээ хайрлан дээдлж байгааг илэрлэж гэж бодож байна. Тэгээ энийг бол том жилийн жил тагдаг. Энийг бол нутгийн ард олон өөрсдийнхөө санаачлагаар ивэн дэтгэж энэ наадмаа зохион байгуулж байдаг уламжлал тогтоод байна сүүл үед. Тэгээ энэ төлөв би нэг 3 удаа 20 жилүүд тахилгаанд оролцож байгаа.
ивэнд итгэж байгаа. Тэгээ энэ жил бол баяр наадамд баяр 5-6 санд одоо Батнаруу Баян Адарга Өмнө дэлгэр Биндэр бэх тасгнаас ингээд 5-6 болж байна одоо. Ирж сайхан наадж оролцлоо. Тэгээ энэ дээр бол 93 наадмаас бүх морь хүүхдийн барилдаанд залуучуудын барилдаан гэж зохион байгууллаа. Иймэрхүү наадам сайхан наадж нутгийн ард замаар нависгаж наадмыг өндөрлөө. Ер нь 50-д морь оролцоодаа. Энэ бол бараг Месрикэн сумын наадам шиг хэмжээний бас өргөн болж байгаа. Энэ л бол энэ ард түмэн бас энэ уул аваагаа тахих үйл ажиллагаанд идэвхтэй оролцож байгааг нэг илэрлэж явуулж. За энэ хөргөм үзэгч та бүхэндээ Түмний студийн уран бүтээлч хамт олон Хэнтий аймгийн Биндэр сумын 1-р үгийн нутагт орших Хонгорын овооны тахилга хөвөр цангал наадмыг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Хонгорын овоогоон дээдлэж утсан энэ нутгийн зан олныг хурдан мөрний усоолгоо амар ашид мөнгөд ивэж явахын үлзий билэг сайхан өрөөлд ороо энэхүү нэвтрүүлгийг анжааргаая. Бидний эх орон, бидний гэр бүл. Эх орон телевиз. Шилдэг технологи бүхий сүүл үеийн нэвлэх машинууд тасралтгүй хөнгөнөн ажилласаар таны оюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үнэн мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг хэвлэн гэрэл пресс. Сонголт хизээд байдаг. Бид сонголтоо зөв хийх нь чухал. Газрын гүний усыг үйлдвэрийн аргаар зөвшөөрлөн савлсан соён бут цэврус. Эрүүл амьдралын инхийн манаа. Мэдээллийн хязгааргүй 90 зуунаас үл хоцрогч оюунда хөрөнгө оруулагч хүн бүхэнд зориулв. Таны мэдээллийн гэрэлтэд бид нийлүүлэлт хийн үрээтэй. Тэмэн сэтгүүлийн шин дугаар танд хүрэхэд бэлэн боллоо. Бизнес эдийн засаг, аялал жуулчлал, хайр дурлал, хөрөм, өв соёл, авто техник зэрэг 20 гаруй сэдвийг багтаасан дэд болонтой. Тэмэн сэтгүүлийн захиалга явагдаж байна. Охны дүүтэй алгамар. Чи мөрөг мэдв. Оо, нас.